За, юу хийж байгаа вэ, Эрхэмбаяр аа? Манай машин цонх алга болоод тэгээд тэрийг нь бид хоёр янзлах гэж байна. Уул нь бол манай цонх гэдэг нэг ийм онгоол шаарддаг ийм том гэсэн чинь тэр чигээрээ хуулраад алга болсон. Машинаас яг юм алга болдог л доо. Гэхдээ хэзээ ч өрдөн цонх алга болж байсан сонссон. За, хийсэн ажлыг харъя. Янзын юм аав их үү? Янзын. Янзын. Бөмбөр юм уу? Тий. За, энд манай засварын юмнууд тэр чигээр явдаг байгаа. Надад скотчнууд төрөл төрлөөр байгаа, силикон янз янзаараа байгаа, газ. За, тэгээд тас мос. Энд чинь нөгөө нэг машин ч гэсэн дотроо 0 дүүштэй болохоор сантехникийн ус мус алга байдаг. Тэгээд бас сангийн засварлах хэрэгслүүд бас байдаг байгаа. Одоо ингээд цааш явцгаана. Олон биш тий. Аа. Яа. Чи биччихээ хүссэн саяныхыг. Бичсэн шүү дээ. Аа? Бичсэн шүү Яасан хүүхдээ чи. дээ.